Манайх энэ өдөр унгаад хамгаалсан юм аа. Тэгээд энэ хонгор унах хөөрхий чагтан малтраад цугтж гин. Нилийн цугтсны эцэс баригдсан байна үрхийн амтан. Тэгээд одоо баригдаад ихийг нь саасан. За саасныхаа дараа тамгалах чинь. За тамгалцсан байна. За би хүмүүс унаад тамгалж байгаа хооронд мод тагалсан. Ээж үрхийн модгүй болсон байсан болохоор би мод тагалаад за жоохон сүлтэй харагдаж байна. Тэгтээ би цагаад л бас сүлтэй биш ээ. Бэртэй. Харагдах байдал нь л юм байна. За тэгээ орж ирээд сайхан саамаа тухандаа өргөсөн. За тэгээд ууланд бууга ороод ирсэн байсан. 6 бууга харагдаж байна. За зүгээр ээж ахаар бас 6 даруулдаг юм уу гэж 6 даруулсан. За тэгээд аав ээж ахаас хөдлөөд өвөөгийн очих замд бороо орсон. За одоо та нар харж байна энэ жирмийн цагаан нуур гэдэг газар өвөөгийнх рүү явах замд идэгин солонгодцсан тоороо нисэл гоё байсан. За өвөөгэнд ирсэн байна. За энэ жоохон илүү төрсөн аа. За тэгээ манай өвөө үзэр тоглох дуртай. Тэгээд өвөөтэй үнийг оголоод 6 дараалж чөдчөгдөө тэгээд унтсан да. Манай өвч бол сумын үзрийн авраг. Тэгээ маргааш өглөө нөгөө сумынхантайгаа үзэр тоглоно гэж бэлдээ сууж ин тамхиад өргөж. За тэгээд өвгийнхоос өглөө эрт хөдөлсөн. Ээж тань гэж байгаа мэдөө. Хартанд гоё мэдөө. За буцаа мартаа буцаад очисон чи өвөө гаргаад аваад ирсэн. Гадаанаа ингээд сууж исэн. Өвөө ер нь л ингээд гадаанаа сууж идгийн хүмүүс хараад ер нь сумаа хараад ингээд суугаал идэв. За ингээ өвөө бидэд зам зааж өгч гинөө. Сумынхаа найзуудтай уулзсан манай өвөө гангарсан байна. Энэ үрдүүлсэн та бүхэндээ маш их баярлалаа. Та нар минь эрүүл саруулгаарай. Маш их баярлалаа. Баяртай. Ногдож хунагсан нулимас минь давхяд очиход дэндүү алсхан дасан сэтгэл минь дэндүү архан давхяд очиход дэндүү алсхан дасан сэтгэл